За hello guys, өнөөдрийн бичлэгдэл Grow Garden New World-ийн тайлбаруудыг тайлбарлах байгаа. За тэгээд Grow Garden 2 дээр бол ийм map гарсан дахиад шинээр. Тэгээд бас юу гарсан байгаа? Шин pet тэгээд event. Орой болох нь одоо werewolf болол тэр ганцхан чон юу хулгайлна. Фолгоолно. Defender нь болцвол чоныг ганц цохвол тэр хүн чон болоод одоо өөр хүнээс ганцхан тэр хүн юу хулгайлна гэсэн үг. Тэгээд шин gear гарсан. Тэгээд item гарсан. Нэрс юу item гарахад ийм itemуд гарсан байгаа. Seed-үүдийн хувьд гэх юм бол одоо юу дандаа maple болсон байдаг байгаа. Maple юунууд. Тэгэд мөнгө бол shekels үүдэн штэ. Тэр бол одоо leaves болж одоо навч болж байгаа. Тэгэд навчаар одоо мөнгөөр юм аавна. Тэгэхээр одоо хэдүүлээ амьтдуудыг одоо хэлээд чадварыг хэлээд өвчээ. За эхний амьтан бол dog нохой. Ургац хураахад туслах дэмжлэг үзүүлдэг гэж байгаа байхгүй юу? За харин Turkey бол харвесттай холбоотой нэмэлт бонус өгдөг. Squirrel намрын ургамлын бонус нэмдэг. Hedgehog ургамлын өсөлтөд туслах пассив чадвартай. Эсвэл амар ховор pet үнцэнтэй пассив бонус өгдөг. Харин Fox ховор шагнал болон ургацын бонус авах боломжтой нэмэгдүүлдэг боломж. Wolf шүний үед одоо ингээд амьтдыг гаргаад Shadow Dragon бол хамгийн ховор pet бөгөөд хүчтэй мутаци болон өндөр түвшний бонус өгдөг гэсэн ийм бонусуудын амьтад байгаа. Тэгээд эдгээр нь орой юу яадаг? Гэрлүүд нь гоё харагдаг. Тэгээд шинэ гильдийн хувьд гэх юм бол лидер борд руу орохоор одоо шинэ гильдүүд гарсан. За ямар reward өгөх вэ гэвэл Super Mega Rainbow Black Dragon байна. Эдгээр ямар юм бэ? За тэгээ quest гарсан байгаа. За quest нь яг яад юм бэ гэвэл одоо quest руу очих юм бол нэг ийм гарч ирж байгаа. За тэгээд энэ quest-үүдийг биелээд ийм орно. Cornucopia гэд энэ яадаг вэ гэхээр одоо юунуудыг одоо тавихаар ингээд дотроос нь 5 төрлийн random item бол ундаг. Тэгээд өөр одоо эндээс харах юм бол admin party бас байгаа. Миний хэлжсэн бол энэ тэгээд одоо юунуудыг дуртай явъя? Жир. За syrup water can sprinkler хоёрыг бол мэдж байгаа. Энийг мэдж байгаа. Та нар мэдж байгаа. Harp. За harp нь яг яад юм бэ гэвэл одоо амьтдуудыг төрөдөг байгаа. Rare message mail нь одоо өөрлөгөө mail руу ингээд нэг өөр хүн рүү нэг мэйлээр явуулаад нэг юм авд юм шүү зэ. Би нэг сайн мэдгүй. Тэгээ мэйлүүдийг бол нэг мэйлийг бол сайн мэдж байгаа. За Megapon бол мэдж байгаа. Та нар нэгдүгээр world дээр гарсан. Ball horn одоо юм дуудах юм уу та үлээх. За Windstop бол ингээд том торнодоо гаргаж одоо хүмүүсүүд ингээд хийсгэж өхүүлэх зорилттой item байгаа. Тэгэд legendary message mail бол ингээд нэг л хүн рүү бас тэгээд юм явуулж Discord рүү явуулд юм шиг л. За энийг мэдж байгаа. Super syrup. За super message mail нь одоогоор маш ховор. Тэгээд дээрэс нь энэ дотор одоо энэ world-оос тэр нэгдүгээр world руу одоо ингээд авсан удаа шилжүүлэх боломжтой байдаг
байгаа. Тэгээд ер нь бас чатан дээр гилд гээд гарсан байгаа. Одоо ямар нэгэн гилд руу орж иж одоо ингээд гилдийн хүмүүстэй харьцах боломжтой байдаг болсон байгаа. Дараагийн удаа тэгээд хэдүүлээ. Бүр амьтдыг одоо tier list хийж, seed-үүдийг tier list, event-үүдийг tier list За тэгээд энэ хүрл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Сайн лайк сабадараагүйсэн бол лайк сабадараараа тэгээд бичлэг жоохон богинохон болж байж магадгүй. Яга богинохон болсон байг бол ямар нэгэн тоглоогүй. Зүгээр Grow Garden 2-ын одоо зүгээр юмуудыг тайлбарласан байдаг байгаа. Тэгээд